За налах төрөхт энэ сарын нэгэнд ашиглалтанд орох ёстой байсан 100 хүүхдийн цэцэрлэгийн барилгын ажил дүнгийн 30% явагдаж байгааг дүүргийн удирдлагууд хэлж байна. За барилгын ажлын гүйцэтгчээр Dolt International компани ажиллаж байгаа юм байна. За тус компанид дүүргийн удирдлагуудаас хэд хэдэн удаагийн шаардлага хүргүүлсэн ч нөхцөл байдал дээрдэггүй ажил урагшлаагүй учраас хотын дарга гүйцэтгч компанийн эрхийг төдгөлзүүлэх арга хэмжээг яралтай авах за өөр компани сонгож цэцэрлэгийн барилгыг нэн дээр ашиглалтанд оруулах тал дээр онцгой анхаарч ажиллахыг үүрэг болгожээ. За мөн тус дүүргийн 2-р хороо 63-р байрны 1000-ны зам хүртэлх 1.7 км зам ашиглалтад ороход бэлэн болжээ. За гисэн чи замын хажуугийн зүлэгжүүлэлт, ус зайлуулах шугам хоолой, тогтчлт цэвэрлэгээний ажил хангалтгүй хийгдсэн байна. За үүнийг гүйцэтгэгч компаниар бүрэн гүйцэтгэх хэрэгтэй. За зам дагуух зөвшөөрөлгүй олон гаражуудыг буулгах, нүүлгэх тал дээр анхаарал хандлахыг холбогдох албаныханд үүрэг болгожээ. Энэ зам бол үнэхээр одоо чухал ач холбогдолтой. Тэгэхээр гүйцэтгэл бол маш сайн байна. Материалын тэгээд одоо гүйцэтгэлийн чанар, ажлын зохион байгуулалт гэдэг энэ сайхан зам ингээд ашиглалтанд орж байгаа энэ жилдээ багтаад ингээд ашиглалтанд орно гэдэг бол бас манай Улаанбаатарын нийслэлийн хувьд хамгийн одоо бас бүтээлч ажлуудын нэг. За нийслэлийн авто замын сангийн хөрөнгөөр Улаанбаатар Чойрын замаас Налахын барилгын материал үйлдвэрлэл технологийн парк хүртэл нийтдээ 4.6 км автоцам баригт харуулж, за гүйцэтгэгч компаниуд өнгөрсөн онд ажиллаа эхлүүлжээ. Уг замыг 40 м өргөн, 4 игнэтэй явган хүний зам, ногоон байгууламж, гэрэлтүүлэг гээд цогцоор нь барьж, энэ онд ашиглалтанд оруулах юм а. За гүйцэтгчээр ажиллаж буй 3 компани ажиллаа төлөвлөгөөний дагуу хийж, за зарим нь төлөвлөгөөнөөсөө төрүүлж ажиллаж байгаа талаар мэдээллээ. За Налахын барилгын материалын үйлдвэрлэл технологийн парк энэ онд нийслэлийн төсвөр үндсэн цахилгаан хангамжийн ажлыг эхлүүлэх, за паркийн цэвэрлэх байгууламжид улааны станцын ажлыг концесс болон олон улсын зээл тусламжаар эхлүүлэх, за паркийн өргөтгөл 130 газрын үйлдвэрлэлийн наривчласан төлөвлөлт хийх, за шинээр 10 аж ахуйн нэртэй гэрээ байгуулж үйлдвэрийн барилга угсралтын ажлыг эхлүүлэх, энэ онд 300 хүний ажлын байрыг шинээр бий болгох зэрэг ажлуудыг төлөвлөн хийж байгаа юм байна.